Шинхэн ялагчид ажиллаж байдаг. Бүтлгүүл, уунал, бизнес амьдралж байдаг л зүйл. Чамд хинч хурж ирээд туслаа, чамд цаг хугацаа боломжоор хангахгүй. Өөрөөртөө итгэх хүч бол ганцхан чамд л байна. Өөртөө л итгэх. Зах зээлийн 30%-ийг дангаараа эзэлдэг Ариун үйлдвэр дээр ирсэн байна. 18 дахь жилдээ үйлдэл ажиллагаа явуулж байгаа үндэсний үйлдвэрлэл дээрээс нь бас манай эйжинг бизнес. Яагаад би өнөөдөр энд ирсэн бэ гэхээр та бүхэнд өөрийнхөө сонирхолтой төвийг бас энэ үйлдвэрийн сонирхолтой төвтэй нийлүүлэн танилцуулж ирж байсан юм аа. Ингээд орцгоо. Би 1-р хорооллын хүүхдэлтэй анх 8-р сургуульд орж ирлээ. Ээж аваар маань 14-р байранд байр хөдөлтөж аваад тэгээд хуучнаар сүүний үйлдвэр байсан цам гарын хойдлын нэг давхар жижигхэн объект байсан. Тэрийг бас дуудлага худалдаагаар хөдөлтөж аваад тухайд бол ээж аваар маань хүмүүсээс зээл аваад мөнгө босгоол хэл хүнд авч ийсэн. Тэгээ нөгөөдхөө ингээ 3 давхар болгож өргөсгөөд анхныхаа бизнесийг эхэлж ийсэн. Хамгийн анхных нь бизнес нь юу байсан бэ гэхээр зэрэг шүдэнцний үйлдвэр байсан. Тухайд манай Монголд шүдэнц маш өргөн хэрэглэгддэг байлаа. За тэгээл нөгөө нэг юм жилийн зурагтай шүдэнц гээл 12 жилийн зурагтай шүдэнц гаргаад нүүтэн зах зээл дээр маш сайн нэвтрээл хүмүүс маш их худалдаа авалт хийдэг үйлдвэр нь ингээл өдрөх тусам өргөжөөл явж исэн. Гэтэл ээжтэй маань хамтарч ажиллаж исэн нэг хүн яаж хийдэг аргыг нь мэдчихээд тэгээд тусдаа юм бурхантай шүдэнц хийгээд хэлсэн. Тэгэл мэдээж одоо нөгөө зах зээл нь хуваагдаал үйлдвэрлэл явуулахад хэцүү болол тэгээд тэр үеэс эхлээд манай ээжид энэ Ариун бүтээгдэхүүнийг Ариун гэдэг энэ брендийг гаргах санаа төрж исэн юм билээ. Ягаад тэгэхээр тухайн үед 2 жах хүүхэдтэй 2 хүүхдийн гарыг цэвэзэмцгэн байх юмсан, ийш тийшээ явна, гар маань цэвэрхэн байх юмсан. За дээрэс нь одоо нөгөө монголчин үсэн нотис салфетыг хэрэглэе гэж тухайн үед байгаагүй. Тэгээд анх ингээд нотис салфетгаа үйлдвэрлээл ингээд баахан ингээд 4-5 хүн суугаал гараараа бүгдийг ингээд хийгээл үйлдвэрийн нэг юм жижигхэн тоног төхөөрөмж байсан. Тэрнийхэн чимээ ингээд яваал ээж маань өглөөнөөс орой хүртэл тухайн бүтээгдэхүүнийхээ хөгжүүлэлт яаж илүү сайн байх вэ? Яаж энийг илүү одоо чанартай бүтээгдэхүүн байлгах уу гэж өдөр шөнөгүй ажилладаг байсан. Сүүлдээ герман үйлдвэрийн хажуудалд нүгээл миний өдөр болгон харж идэг юм юу юм бэ гэхээр зэрэг яг л ээж хаан хөдөлмөрлөж байгаа, ээж хаан үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний хөгжлийг яг харж өссөн. Тэгээ эндээс би юг харсан бэ гэхээр зэрэг магадгүй ингээд заримдаа ингээд манай Монголд энэ бол маш илбэг байдаг асуудал та. Ямар нэг юм ингээд хүнтэй хамтарч хийгээл цогтой сайхан хөгжүүл явж идэл гэнт ингээл тус тустай гараад ижил төрлийн одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ үзүүлэх юм уу ингээ яваад өгдөг. Гэхдээ энэ бол ерөөсөө тийм уналт юм уу сүрэл бол биш. Магадгүй одоо тэр хүн тэр бизнесийн санааг ээжээс авсан болооч тэр юм уу ээж маань илүү сайн юм хийсэн. Би энэс одоо сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэл хийсэн гэж явж байгаа Ариун брендийг нээж авсан. Тэгэхээр энэ бол ерөөсөө бизнесийн хувьд манай ээж тухайн үед уналт байсан боловч одоо харахад бол энэ манай ээж маань ололт байсан байгаа. Өмнө би яачих уу газ нөгөө хувцас солих уу гадар очиж хэлээ. За хувцас үлээж байна. Нобай. Манай дүү нараа. Санаа. За блогт орчихлээ илүү. Сандаг юм байна. За манай дүү нараа ари үйлдвэрийн одоо бүхэл юм да гэж. Гадаад харилцаа юм да. Гадаад харилцаа. За орч үзье. Ариун үйлдвэрийн офисын хэсэгт орж ирлээ. Хүмүүс ажиллаагээ сууж гин. Энд нэг өрөө нийш орж үзье. Сайн байцгаана уу? За, хүмүүс ажиллаж байгаа шүү. Савгийн өрөө. За, энд бас хурал явагдаж байгаа шүү байна. Очлаа. За, энд яг Ариун үйлдвэрийн удирдлагууд суудаг хэсэг байна. Нэг хасандаа одоо бидний хэрэгэлдэг Ариун гэдэг салфетгийг гол менежмент удирдлагуудыг яг энд байгаа хүмүүс хийж идэг гэсэн үг. Одоо манай ээжтэй уулзч үзэхөө. Ерөөсөө анх удаа баг миний блогоор гаргах гэж нээжээгээ. Ээжээ. За блогныхаа бичлэгийг хийчихэд тань дээр орж ирэхгүй явж чадсангүй. За.
Яагаад ээжигээ сандаргаад байна? Шууд бичлэг хийж байгаа шүү ээж. За сайн байцгаана уу? Миний охины блогийг үзэж байгаа монголчуудаа. Би сая баг ээжийг пранк хийлээ. Йоо ээжийг амар сандаргаад тэгээд за яг дараа нь бүгдээрээ миний блогоор гоё манай ээжтэй танилцсанаа. Жохон ээжигээ бэлдэхгүй болвол манай ээжийг дараах хүн л дээ. За сенсэх юм байна. 50 дөө дэж ажиллаа хийгээл байж юм да. Гинт ороод ирж байгаа юм. Амар гайхлаа. За бизнесэд нэмэлттэй. Дэж манай ажлууд дэж сайн явж. Дүүдээ уулзаагүй амар удц. Хизээ уулзсан байх гэж юмарыг таралтаагүй. Шинэ жилээр л уулзсан. Манай дүү чинь бас амар олон бизнес хийнэ. Mongolian cattle гэдэг баруун бустайгаа хамгийн том одоо бүхрий аж ахуй. Тийм фермер штэ. Тийм ферм. Хятад сургуулаа төгсчөөд Монгол төрж ирээд агрономч болно. Зоотехник агрономч биш. Мал аж ахуйч болно гэд ирсэн. Тэгээд одоо бараг 400 гаруй хүнтэй том аж ахуй ажиллуулад Монголын бас махны сортыг нэг төвшөнд аваачих гад зорж аваа. Баруун бүсийн ер нь бол бүхрийг сайжруулах зорилготой. За хоёр дахь стартап бизнес нь юу вэ? Манай трансферинг компани. Тийм замын одоо дорн гарын замын үүд салбар одоо төглөөд ажиллаж байгаа. Тийм бас яг гадаад сургууль төгсчл хуржээл Европ руу явал амар олон машин энэ авчраал ээж дээр ингээл яаны барыг гэсэн нэр ийм хөрөнгө оруулалт тэгээд яаж одоо авч явах болоо гэж тэгжсэн чи айгу амжилтаас ажиллаж байгаа манай транс гэх компанигаа за бас манай Монголын хамгийн үнэтэй ресторанууд одоо супермаркетууд зарагддаг моzzarella cheese гэдэг сүүн зам гэдэг тэр бизнесийг бас манай дөө эхлүүлээд ингээд сүүн зам дээр гээд одоо дархны хажууд номхон гээд тосгон дээр ерөнхийдөө манай үйлдвэр байгаа тэгээд маад чинь балзар байна надаас олон бизнестэй хүн шүү те гэж та ч одоо гинт одоо үйлдвэр дээр дүүхэн яагаад хүрээд ирв? Харин тийм өнөөдөр нэг влогны сэдв дээр ингээд нэг гоё юм боддог та тийм шууд оруулаад авчиулаад ингэж бодоод жоохон бач чи байж бас за тэгвэл яг үйлдвэрлэл та юу ойрд орж үгүй юм чи жоохон ороод ингээд мэдлэг хийж болох уу? Болно. Тийм ер нь бол бас 19 онд чинь бид нар нэлээд их хөрөнгө оруулалт хийгээд айгүй олон өөрчлөлтүүд бол бий болсон байгаа. Тэг тавар сонирхгүй. За тэгээ цог явъя. За сүүлийн нэг сарын хугацаанд баг Facebook-ээр нэг өдөр бүр 50 гэдэг баахан сенсац болгоо. Миний бүр таймлайн дээр ингээл амар олон хүмүүс шеэрлээд байсан. Яг юу болоод өнгөрвөө? Тийм бид нар бол саятантай талхлын аян гэдэг нэг маркетингийн том ажил хийсэн байгаа. Одоо 12 сарын 1-ээс 2 сарын 1 сарын 30-ны хооронд 60 хоногийн хугацаанд өдөр болгон 50 азтан буюу нийт 3,000 азтанг одоо тодруулах юм боломжтой. Манай бүтээгдэхүүнүүд дундаас маань 10, 20, 50, 100 мянган төгрөгийн эрхэм бичиг болон сая төгрөг гэсэн ийм шагналтайгаар одоо бүтээгдэхүүнүүд тундаа ийм эрхэм бичиг хийгээд энийг ингээд хүмүүс бүтээгдэхүүн худалдаж Ариуны бүх төрлийн бүтээгдэхүүн худалдаж аваад дундаас нь гарч ирэх ийм суглаатай худалдаа зохион байгуулж байгаа. Би болохоор юу гэж ойлгосон бэ гэхээр зэрэг Ариун салфетыг өдөр болгон ширэн дээр тавих юм байна гэж харсан байхгүй юу. Тэгсэн чинь зарим нь хүмүүс ингээл 1-2 дугаар суугаар ойлгох шиг байлээ тий. Гэтэ энэ чинь маркетинг штэ брэнд awareness хийж байгаа тий. Ер нь бол тийм олон хүмүүсийн одоо энэ сонирхт энэ мэдээлэл хүргэхийн тулд ийм маркетингийн ажил сонгосон байгаа. Тэгээд хүмүүс янз бүрийн утгаар нь ойлгоод бас сөрөг мөр коммент маш ирж ийсэн л та. Тэгээд би юу гэж харсан бэ гэхээр зэрэг энэ сүүлийн үед хийж байгаа маркетинг кампаниудаас хамгийн сонирхолтой байсан. Бас тэр нөө ерөнхийлөгчтэй хэдээс хэдэн онд тэр ерөнхийлөгч хэдээс хэдэн онд энэ ерөнхий сайд гэхгүй. Ерөнхий сайд гэснэ. Ариун салфет ерөнхий салфетээр ажиллаа гэлээ. Тэрээс айгуу гоё байсан. За ингээ үйлдвэрийн байрлал орж үзье. Хаач яг ерөнхийдөө нэг үйлдвэрийг мэдж байгаа гэхдээ яг блогоор бас үйлдвэрээ ерөнхийдөө танилцуулаад одоо энэ чи явчих энэ чи манай эрэгтэй эмэгтэй хувц цайлах өрөө болон орж үз за яах юм те. Энэ өрөө байгаа. За. Ер нь бол одоо гаднаас иж шийдвэрлэж бол бид нар бол энэ чи манай цааныхаа газартаа дотроосоо зүгээр дээрээс нь ерөнхий байдлаараа үйлдвэрээ харуулах маягаар үзүүлдэг л дээ. Тэгээ таны хувьд бол одоо VIP аялал болно. Орж шууд үзэх болно гэж. За одоо яг үйлдвэрийн байрлал орох чинь би жинхэнэ үйлдвэрийн VIP тур гэж юу байдгийг үзүүлье. Тий одоо энийг бас хэлбэл манай үйлдвэрийн одоо анхны бүтээгдэхүүн бол нойтос бидгийн түүхэн зам шиг онцгийн хугацаанд ямар өөрчлөлтүүд сар баглаар бод ямар болсон гэсэн ийм ерөнхийдөө танилцуулт байгаа. Энэ миний хамгийн дуртай салфетдаг аахгүй юу? Амар хөрхөн дэгдээ хийтэй. Аюу хөөрхөн байгаа зү тий. За гадны хүн арахыг хориглон гинэ. Одоо хэр удаа ажиллаж байгаа вэ Ариун үйлдвэр? 17 жил болж байна. Анх нэгдсэн цагаас нь хойш ажиллаж байгаа тийм байна.
гэж. Ариун үйлдвэрийн ажилчид нь ингээд нэг анхны бүрэлдэхүүн тэр чигээр одоо ажиллаж байдаг 17 18 жил болсон ч гэсэн яг л анхныхын ажилчид нь хэвээрээ тий бас нэг тэр за баярлаа. Би яг мистаслын эмчиг их барихын эмчиг харагдаад ах шиг байна тий. Би яг мистаслын эмчиг харагдаж байна болыг. За энэ одоо ингээд жинхэнэ үйлдвэрлэлийн процесс явж жоохон чимээтэй тий. Ширнэс бэтгний яг хэсэг явж байна. Цэг явж байна. Өөрөө бүтгэний автоматар бас савлдаг очоод байгаа энгийн дисплей бид нар. За энэ бол энэ жил манад нөгөө шинээс суурилсан бүрэн автомат савлгааны шугам байгаа. Нойлон заасыг шууд бэлтсээс нь ахуулаад өөрөөсөө автоматар хэрчээд тэгээд нэг ширхгээр бүгдийг савж гаргадаг. Одоо Монголда баг ганцхан байгаа одоо бүрэн автомат савлгааны шугам байгаа. Вау. Тэр цаанууд л нэлээд юм болж ах шиг байна тий. Энэ өөрөө асар хурдтай тий. Манай энэ ганцхан энэ савлгааны бүтээцгээний хангахын тулд манай 3 нойлон заасны машин зэрэг адил хийж буудыг гүйцэтгэв. Ийм жижиг юм шиг мөртлөө өөр аяга өндөр чадaltaй машин багмаа ер нь. Ийшээ манай нойлон бүтээцгээний дээшээ бодвол орж үзэх боломжгүй нөгөө ариун цэвэр талаасаа бол ямар гадны хүмүүсээ бол заавал нөгөө хүмүүсээ бактериуд оруулах гэх аяга процесстэй өндөртэй байдаг. За. Төрчлөө яана. Хаашаа явсан бэ? За ийшээ. Ийшээ. Энэ бол ингээ яг энэ чигтээ нөгөө нэг ариун цэврийн цаасны хэсэг манай чинь 2 төрлийн нойлын цаасыг 3 шиг машин аргатмал шугамаар зэрэг хийж байгаа. Ер нь бол ойролцоогоор нэг сард бол нэг сая ширхгийг бол ер нь бол үйлдвэрлэж байгаа та. Гэтэ бол бид нар бол одоо яг 2 ээлжээр ажиллаж байгаа. Гэтэ нэг ээлжээр л нойлын цэвэр ийм байгаа. Тэгэхээр бид нар бол дахиад хэрвээ хүсэх юм бол 2 сая ч юм уу үйлдвэрлэх боломжтой. Ариун үйлдвэрийн ажилчид удирдлагын харилцаа их гоё л доо. Анх би бүр яг сандын манай ээжтэй яг нийлж ажиллаж байсан 8 хүн одоо болтол яг ариун үйлдвэрт 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Ариун үйлдвэрээс ер нь гарсан ажилчид их цөөхөн байдаг. Яагаад ч юм ээжигээ ингээд ажиллаж байгаа арга барилыг харахаар зэрэг яг л бараг өөрснийхөө хүүхэд шиг юм шиг тийм дотн их гоё харилцаатай байдаг. Тэгээ нэг удаа бүр манай ариун үйлдвэрт ажиллаж байсан 2 хүн гэр бүл болсон юм байна л да. Тэгэд хоёлоо үйлдвэр дээрээ танилцаад 2 сая хүүхэдтэй болоод тэгээд хормоо хийхдээ ээж хэлсэн байгаа юм л да. За одоо бид нар ингээл хормоо ордонд хормоо хийж чадахгүй нэ ингээд гэртээ нэг сайхан цайлах хийгээд тэгсэн чинь ээж яг ажилчдаа сюрприз барина гэд нөгөө хормын ингээд тангаргыг уншаад хооронд нь ингээд бөгж өгөөд тэг гэрэлтийн баталгааг манай ээж гэрт нь очиод хийж өгч ийсэн. Тэг энэ бол надад үнэхээр гайхалтай. Би бол зүгээр сонсоод өнгөрч байгаа шүү дээ. Гэтэ би ээжигээ бодсон байхгүй ямар гоё сэтгэлтэй юм бэ те. Тэр хоёр ингээд ажлаас нь төрж байгаа гэр бүлийг бас ингээд тэр хормын юмыг цээжлээд уншаад очиод ингээд бүгжийн зүйлгэж өгч ийсэн гэд. Тэгээ одоо тэр хоёр маань маш сайхан амьдралтай ариун үйлдвэртэй ажиллаж байгаа. За тэгээ хоорондоо хаяа жоохон муудалцаараа чи захирал дээр очиж тэр гэрэлтийн баталгааг салгуулаарай гэж хэлдэг гэсэн. Тэгээд хөвгчлөлтэй мөртлөө энэ цаанаас юу харагдаж байгаа гэхээр зэрэг ариун үйлдвэрийн ажилчид удирдлагын харилцаа бол хүний нөөцийн бодлогоороо маш тийм энгийнээс илүү гоё юм билээ. За миний санджаар ариун үйлдвэрийн 15 жилийн болж илүү та бэжтэйг амьдардаг байсан. Тэний өдөр гэртээ унтчихсэн чинь гинт ингээл хөгжим яваал бүрстэ нэрээ ингээл амар ингээл нөгөө темптэй хөгжим яваал эхлэхгүй юу. Тэгэл юу болов яав гэвэл ингээл цанхаараа харсан чинь ингээл ариуны үстэй бүх ажилчид нь ингээд ижлэхэн хувц өмсцэн бүгдээрээ ингээд шаар маар үлээгээл өстой ингээл хөгжим тоглоол бүжиглэл би бүр хараад байхад хүүе юу болж байна яаж байгаа юм болоо гэл хахад харсан чинь тухайн үед нөгөө нэг 7 сарын 2-нд ариун үйлдвэрийн ой болдог. Тэр ойгоор ажилчид нь манай ээжэд сюрприз барьж байсан. Би бүрээсээ хараад яг ойлгож ирсэн. Тийм хөөрхөн бүгдээрээ ингээд мэдээж ингээд одоо захирлаа удирдлагаа баярлуулъя гэсэн хүмүүс сэтгэл байгаа тий. Тэгэхээр чинь бүгдээрээ бүжиг бэлдээ дуудуулаад ингээд гэрт нь ингээд өрөөнийх нь
цаганыхын доор ингээд хамт олноороо бэлэг барьж ийсэн. Тэр бол өстой маш сэтгэл хөдлөм гоё түүх байсан. Тэгээд тухайн үед стори энтер байсан бол хийх байсан байх л та. Тэгээд би зургийг аваад өнгөрчихсэн. Ариун үйлдвэр дээр ирснийх ямар баг зарлаараа ямар гоё том бэлэг бэлдэж болохыг харуулъя гэж бодлоо. Ягаад тэр би ч гэсэн айлдч одоо ч юм уу хүмүүс төр очихдаа яг энэ бэлгийг ингээ бэлдээд очдаг. За одоо би энэ зүгээр хэдхэн бүтээгдэхүүн сонгоод тавьсан байна. За одоо жишээлбэл энэ салфитаг маань 2980 төгрөгийн үнэтэй 3000 төгрөг гэсэн. Тэгэхээр та энэ салфитагнаас ингээ 2 ширхгийг магадгүй. За энэ ингээ дотор айгүй олон салфитагтай байгаа байхгүй юу? Энэ ингээд 7000 төгрөгийн үнэтэй 6900 төгрөгийн үнэтэй энэ хоёрыг нийлүүлээд магадгүй дээрээс нь энэ 2980 төгрөгийн үнэтэй салфетыг нэмээд 3450 төгрөгийн үнэтэй налчуурыг нэмээд за энэ 3400 төгрөгийн үнэтэй энийг нэмэхэд эдгээр ингээд ерөөс бэлэг бэлтэж байгаа байхгүй. Тэр зэрэг цагаан сараар ч юм уу эсвэл ингээд би биенийхтэй зочлохтой бид нар бас нэг юм бэлгийн зөв соёлтой болох хэрэгтэй юм шиг санагддаг. Яа тэгэхээр бид нар ингээд арх уудгүй хүнд арх уудаг өгдөг те чихэр иддэггүй хүнд набор өгдөг тэр соёлоосоо татгалзаад илүү ингээд яг ийм төрлийн бүтээгдэхүүн гэрт нь очиод бэлгэж жагаад хүмүүс яг тэрийг байнга л хэрэглэнэ гэсэн. Тэгэхээр магадгүй цагаан сарын бэлгээр ингээд ийм гоё том бэлгийн багц олгоод өгөх юм бол тэрс маньотын салфетыг бол яа харахгүй цагаан сараар айлдсаж байгаа хүмүүсийн хувьд бол энэ хамгийн хэрэгтэй зүйл шүү те. Тэгэхээр ингэж ийм бэлэг болох боломж байна. За мөн компаниудын сурталчилгаа их боломж байгаа. Нэг удаагийн салфетгуудыг ингээд зориулж идэж байгаа. Гэмээр нэг тоо ширхэг нэлээд өндөр байж яг үйлдвэрлэлийн процессд ордог. Тэгэхээр компанийн маркетингийг бас хийж болно. Энэ салфеткэн дээр ч гэсэн та өөрийнхөө компани логог тавиад компани болгоны ширээн дээр компани болгоны шинжилгээ бэлгэнд ч юм уу ямар байдлаар та ашиглаж болно гэсэн маркетингийн зорилттой бас ашиглаж болно. Энэ бүр ингээд 18 ширхэгтэй ийм хөрхөн салфетг мөртлөө 4500 төгрөгийн үнэтэй айгу хөрхөн байгаад энэ бас сайн нөгөө нэг ер нь ариуны бүтээгдэхүүнүүд яадаг вэ гэхээр зэрэг чанарын нөгөө нэг шаардлага өндөр байдаг болохоор илүү цэцэрлэг, эмнэлэг, таваатай зочд буудал ч юм уу тийм зэрэглэл өндөртэй газруудын шаардлагыг ганц хангадаг одоо үндэсний үйлдвэрлэх бүтээгдэхүүн. Тэгэхээр та бүхэн анзаарах юм бол таны орсон эмнэлэг болгоно магадгүй ариун салфетг байгаа. За поли би чам бэлэг өгье. Энэ дотор түрүүний салфетг цагаан сар болох гэж байгаа гээд үндэсний хээтэй салфетг. Тэгээд галтгооны альчуурын аягүй гоё нөгөө норгоод машгаад бас дахиж хэрэглэж болдог. За био энэ бол яг байгаль дэлтэй. Хогийн савны ууд байна. Энэ Ариун брендийн комет байгаа. Яг манай Монгол эрдэмтдийн гаргаж авсан технологиор хийсэн Ариун брендийн нэрийн бүтээгдэхүүн. За энэ бол чамд угаасаа байн хэрэгтэй. За тэгээд ариун салфетгийн ариун үйлдвэрийн нойлын цаас. Ингээл энэ бүтээгдэхүүнүүдийг бүгднийг бэлгийн багц болгоод бэлгэлээ шүү заяа. Би баярлж байна уу? За компани маань сүүлийн хэдэн жилүүдэд алдагдaltaгүй зам тодорхой хэмжээний ашигтай ажиллаад ирсэн. Энэ үед хүмүүс юу гэж харж ирсэн бэ гэхээр зөв чи угаасаа л боломжтой айлын охин шүү дээ. Ээж чинь чиний бизнесийн ард байдаг үстэй. Ээж чинь санхүүжилтийг чинь хийдэг үстэй. Гэл янз бүрээр хэлж ирсэн. Гэтэл яг үүндээ 2012 онд сургуулаа төгсөөд ирсний дараа ч гэсэн ээж намайг одоо өөрийнхөө удирдлаганд орч юм ажиллах санал тавьж байгаагүй. Ягаад гэхээр зэрэг ээж минь надад тэр боломжийг олгосон байхгүй юу? Яг хүн өөрийнхөө яв ганцаархнаа яваад өөрийнхөө хүч чадлыг мэдрээд магадгүй намайг бас зовж үзье гэж бодсон байх. Хүмүүстэй одоо тэр харилцаа, бизнес хийх тэр одоо замыг туул гэж бодсон байх. Тэгээ миний хамгийн баяртай юм нь юу вэ гэхээр зэрэг одоо дураар мань ажиллах, зоргоор мань байлгах, өөрийнхөө ур чадрыг нээж болох тэр эрхчлөлөг өгсөн ээжтэй маш их баярлалаа. Одоо бүгдээ ариун үйлдвэрийн 3 дахь агуулгаар орох чинь нөгөө агуулгууд нь болохоор зэрэг яг одоо төгжээтэй байж таарлаа. Тэгээд энэ агуулгаар нь бүгдээ орж үзье. За монголчуудаа ариун зэргийн хэрэглээг харцгаарай.
жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Импортын энэ олон бүтээгдэхүүнүүдтэй олон улсын брэндүүдтэй өрсөлдөж байна. За ээжтэй маань хамтарч ажиллаж байгаа. 150 орчим хүмүүс, за хамтарч ажилладаг байгууллагууд та бүхэнд би зүгээр л тавьяасаа баярлалаа гэж хэлхийг хүссэн. Яагаад гэвэл би энэ влогийг яг үндэ ээж хаан зөвшөөрлөгөө хийж байгаа. Зүгээр л өөртөө төрсэн сэтгэлээрээ за мөн ер нь ингээд нэг юм бизнес ургаж гардаг энэ магадгүй одоо ингээд зам нийлээгүй хүмүүс хүртэл ямар асуудал гарахаар энийг яаж бас давж туулж болдог вэ гэдэг түүхийг ярихын тулд би энэ сэдвийг хөндлөө. Ингээд өнөөдөр миний влогтой цог байсан та бүхэнд баярлалаа. Энэхүү влогнаас маань та нэг л зүйлийг ойлгоорой. Угаасаа ямар ч саад бэрхшээлгүй, ямар ч зовлонгүй бүх юм төгс болно гэж юусоо байхгүй. Тэгэхээр зэрэг гарч ирж байгаа асуудал болгоноос илүү хурцлагдасаа гэж хэлээд энэхүү влогоо өндөрлөе. Ингээд влог 10 дуслаа.